Сайн байцгаана уу? За өнөөдрийнхөө ээлжит ярилцлагаар нөхөн үрж хүн эрүүл мэнд өсвөр үеийн бэлгийн боловсрол гэсэн сэдвээр Мари Стопс олон улсын байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газрын бодлого нөлөөлөл сургалт хариуцсан зөвлөх их барих эмэгтэйчүүдийн эмч, анагаах ухааны магистр, клиникийн профессор инх оюун эмчтэйгээ ярилцах гад ирсэн байна. За сайн байна уу та? Энэ өдрийн мэнд хүргье. За баярлалаа, энэ өдрийн мэнд хүргье. За өнөөдөр хоёулаа энэ нөхөн үрж хүн эрүүл мэнд өсвөр үе бэлгийн боловсрол тэдгээрийн бэлгийн боловсрол гэсэн сэдвээр ингээд ярилцъя гэд урилгыг хүлээн авсан танд баярлалаа. За тэгээд хамгийн нэгдүгээр асуулт ер нь Мари Стопс олон улсын байгууллага Монгол дахь төлөөлөгчийн байгууллагын тухай эхлээд танилцуулаа. Тэгээ хоёулаа яриагаа эхлэе. За тэгээ. За Мари Стопс олон улсын байгууллагыг манай монголчууд ер нь антахгүй мэддэг болсон байгаа. Анх толгой байгууллага маань 1921 онд Лондонд байгуулагдсан. Дэлхийн 37 орнд салбартай. Яг үндсэн үйл ажиллагаа явуулдаг чиглэл маань нөхөрч хөрөл мэнд, гэр бүл төлөвлөлт, жирэмслээс хамгаалах арга хэслийн талаар ингээд ажил хийдэг байгаа. За манай Монгол төлөөлөгчийн газар маань 1997 онд байгуулагдаж ирсэн. Эрүүл мэндийн яам, нөөбийн хүн амын сангийн P5 гэдэг төслийн хүрээнд Монгол улсад анхудаа нөхөрч хүн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг загвар эмнэлэг байгуулах гэсэн төслөөр байгуулагдаж ирсэн юм байна. За тэгээ эмнэлэг маань нөхөрч хүн эмнэлэг маань бол манайх бол нийтдээ 26 жил үйл ажиллагаа явуулсан байгаа. Өнгөрсөн онд биднес төслөө дуусгасан байгаа. За одоо биднес бол эм ханганы чиглэлээр Монгол улсад жимслэл хамгаалах арга хэрэгсэл, гэр бүл төлөлтийн арга хэрэгслийн хэрэгслийг оруулж ирдэг юм байгууллага байгаа. За мөн биднес нийгмийн хариуцлагын төвшөнд биднес нөхөрч хүн эрүүл мэндэл гэж ярьж байгаа юм чинь энэ дотор болохоор нөгөө өсвөр үе маань заашгүй орж байгаа. За өсвөр үе маань одоо бол биднесийн ирээдүйн хэрэглэгч, ирээдүйн ээж аав тийм ээ. Ийм хүмүүсээс биднес бага наснаас нэг энэ одоо нөхөрчхөө бэлгийн боловсролыг олгох зорилтыг бол тавиад ажиллаж байгаа тий. Нөхөн үрж хүн эрүүл мэндийн одоо өнөөгийн нөхцөл байдал гэдэг юм уу, Монгол улсын байдал, дэлхийн чиг хандлага энэ байдал ер нь ямар төвшөнд байдаг юм бэ чи? За би нэг хэдэн тоо баримт бэлдэж ирсэн юм аа. За нэгдүгээр нь одоо дэлхийн нэрд ямар амбай гэдэг маань дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тоо баримт мэдээгээр дөрөвт нь Монгол улсад ямар байгаа юм бэ гэдгийг бид статистик мэдээлэлээс бэлдсэн байгаа. За энэ болохоор 2023 онд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ингээд гаргасан мэдээлэлд өдөр бүр 800 орчим эмэгтэй жирэмслэл төрөлтэй холбоотой урьдчилан сэргийлэх боломжтой шалтгаанаас нас барж гин гэж байгаа. Энэ маань өөрөө урьдчилан сэргийлэх боломжтой гэдэг байгаа шүү дээ тий. За тэгээ 225 сая эмэгтэй гэр бүл төлөвлөлтийн хангадаагүй хэрэгцээтэй байна гэж байгаа. Хангадаагүй хэрэгцээ гэж юу гэж юм бол гэдэг маань өөрөө яг гэр бүл төлөлтийн аргыг хэрэглэхийг хүсэж байгаа боловч хэрэглээгүй тийм ээ. Ийм эмэгтэйчүүдийг хэлж байгаа. За эхийн нас баруултын 4.7-аас 13.2% нь аюултай өрнөлтийн шалтгаантай байна гэж байгаа. Энэ эхийн нас баралтын тий. За тэгэхээр 2.5 сая охин 16 хүртэлх наснда төрөөд 15 сая охид 18 нас хүрэлгүй гэрлэж байна гэсэн мэдээлэл байгаа. Энэ дэлхийн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр. За одоо тэгвэл хэдүүлээ манай Монгол улсад ямар байгаа юм бэ гэдэг тоо баримтыг ингээ харахаар за одоо манай хүн ам бол 3 сая 546 мянга сая орчим хүн амьтаа болчлоо шүү дээ тий. За одоо энэс бол хүн амын тоо хайцангуй өссөн өмнөх оноос. Гэхдээ нөхөн үржих насны эмэгтэйчүүд нь бол 813 мянга орчим байгаа. За тэгээд төрөлт бол өнгөрсөн оныхоос буурсан гэсэн статистик мэдээлэлтэй байгаамаа. За өсвөр насны хүүхдүүд буюу биднээс л одоо 10-аас 19 насныг хамруулж байгаа шүү дээ тий. Тэгвэл энэ Монгол улсад одоо 24 оны байдлаар нийтдээ 651,103 өсвөр насны хүүхдүүд байгаа юм байна гэсэн статистик тоо байгаа. Энэ манаас баггүй тоо хэмжээд болж байгаа шүү дээ тий. Өсвөр насны эмэгтэйчүүд нь 813, өсвөр насны хүүхдүүд нь 651,000 орчим болоо явж байна. Тэгэхээр зайлшгүй биднес хүн амынхаа энэ одоо нийт бараг 30 хэдэн хувийг эзэлж байгаа өсвөр үеийн талаар ярихгүй болохгүй гэж бодож байгаа тийм. За тийм. За тэгээд инх оюун чи яг нөхөн үрж хүн эрүүл мэнд гэдэг чи яг өөрөө яг юу юм бэ? За манайх Монгол улс бол нөхөрч хөрөлтийн талаар бол үе үед бол анхаарч эхэлж байсан. Нэлээд олон хөтөлбөрийг боловсруулж байсан. 2019-с 24 онд биднээс нөхөрч хүн төлөвлөгөө гэдгийг гэдэг батлаад ажилласан байгаа. За ер нь нөхөрч хүн эрүүл мэнд гэдэг маань биднээс ерөөсө бодохдоо нөхөрч хүхээр л ингээл төрөөл тий ингээл гараад яваад ахыг хэлж байгаа юм биш.
Энэ дотор чинь багтж байгаа. Нөхөн үржих эрүүл мэндийн дотор чинь ерөөсө нөхөн үржихүн эргэтэн тогтолцооны эрүүл байхаас гадна нийгэм сэтгэл санааны хувьд эрүүл байхыг ингэж хэлж байгаа. Тий зохицоор. За нөхөн үржих эрүүл дотор чинь нэлээд олон ийм элементүүд хамрагдаж байгаа байхгүй юу? За хүн өөрөө ингэж хин хөвлөд бүрэлдэхээс ахуулаад яг өтөл нас хүртэл энэ бүх хугацаанд нөхөн үржих эрүүл мэнд харилцаж байгаа, хамрагдаж байгаа. За жишээлбэл эсмэнд амарчих бай. Энэ хөвлөд бүрэлдэн тогтоод эсмэнд амарчих гэхээр төрөө нэраа үе тийм ээ. За дараагийн үе нь болохоор өсвөр үе. За тэгээ гэр бүл төлөвлөлт, зэмлэл сэргийлэх арга хэрэгсэл тийм ээ. Үр хүндэлт, гэр бүл төлөвлөлт, цэвэршилт. За тэгээд дээр нь бэлгийн замын халдвар бас нэг юм нь манайх мартаад юм эрэгтэйчүүдийн нөхөн үржих асуудал ингээд ийм 7-8 элементийг биднээс хамарсан асуудлыг нөхөн үржих эрүүл мэнд гэж ярьж байгаа. Одоо яг гэр бүл төлөвлөлт жирэмсэн сэргийл арга хэрэгсэл гэх юм бол нэг л хэсгийг ярьж байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм. Ийм олон өргөн ойлголтыг бол хамруулж байгаа. Тийм байна. Тэгэхээр энэ өргөн ойлголтуудаас инко юм чи за нөхөн үржих эрүүл мэнд гэдэг ингээд яриад ирэхээр яа харахгүй гэр бүл төлөвлөлт гэдэгтээ ингээд уялдаж орж ирнэ тийм ээ. Гэр бүл төлөвлөлтийн талаар одоо та ер нь манай монголчуудын гэр бүл төлөвлөлт өнөөдөр яг ямар байна? Одоо ер нь насны хувьд ямар байдгийг ингээд энэ талаар бас нэлээд жоохон дэлгэрүүлж ярил. За гэр бүл төлөвлөлт гэдэг маань одоо тодорхойлт хэлчихэл дээ хэдүүд те. За хүн өөрөө одоо эрүүл мэндийн хувьд эрүүл их эцэг гэхээс эрүүл хөвгт төрн те. За тэгээд өөрийнхөө эдийн засгийн одоо боломжтой үедээ гэж байгаа. Энэ маань ялангуяа энэ өгүүлбэр болгоно маань өөр утгыг заадаг л да. Эдийн засгийн хувьд боломжтой үедээ өсвөр үед хамааралтай болчихж байгаа. За өөр эдийн засгээс чи өөрөө цалин мөнгөтэй эхнэр хүүхдээ аваа явуулах чадaltaй те. За ийм үедээ тийм ээ хөссөн үедээ хизээ хитэн хүүхэдтэй хүүхд хоорондын зайгаа ингээд цогцолох боломжтой энэ байдлыг биднес гэр бүл төлөлт гэж тодорхойлоод байгаа. Монгол улсад биднес одоо гэр бүл төлөлтийн ураа байгаа. Хит эртэж, хит ойрхон биш, хит хожуу биш гэсэн ураатай байгаа. Энэ маань хит эрт биш гэдэг маань хүүхэд гэдэг тодорхойлж 18-наас байгаа шүү дээ, тий. Тэрнээс өмнө битгий жимслээч. Хит ойрхон битгий төрөөч. Хожуу гэдэг маань ерөнхийдөө бас ангаахын хэлэхэд биднес 35-аас дээш насны анхны төрөгчд бол одоо өндөр эрсдэлтэй бүлэгт хамаарлаж байгаа байхгүй. Ийм утгаараа энэ ураа маань бас тайлбарлагдах юм байна. За ер нь гэр бүл төлөлт гэдэг маань их хүүхдийн эрүүл мэндэд тийм ээ гэр бүлд бүр улс орны аюулгүй байдал их нөлөөтэй гэж үздэг байгаа. Тэгэлгүй яах вэ? За тэгээд одоо гэр бүл төлөвлөлттэй ингээд уялдаад ирэхээр ер нь бол одоо залуучууд маань гэр бүл төлөвлөлтөө ер нь яаж төлөвлөх одоо ёстой байдгийг гэдэг юм одоо тий энэ талаар одоо таны одоо бодол. За биднээсийн зорилго бол өсвөр насны хүүхдүүдэд хурц ажиллах байгаа. За энэ зорилгын хүрээнд бидээс бас яг өсвөр наснаас нь бэлгэн боловсрол олгох тийм ээ нөхөрч хүн мэдлэгийн дэвшлэх талаар одоо тасралтгүй ажиллаж байна. За нэг хамгийн сүүлийн үед ихэд одоо биднээсийн бэлгэн боловсрол олгох гарын авлага гэдэг бас гаргасан байгаа. Энэ маань яг нэг жинхэнэ өсвөрийн тулгамдсан асуудал 12 сэдвээр одоо яаж хичээл заах уу тийм ээ ямар сэдвийг оруулах уу гэдэг ингээд нэлээд хамтсан шинэхэн номоо бас гардаж авчаад байна тий. За энийг үзүүлчих. За бас манай байгууллагын зүгээс биднээс өсвөр насны зориулсан 10 сэдвээр анимашн хичээл хийсэн байгаа. За энэ нөгөө гэр бүл төлөлт гэж өнөхөрчгүй юм хүч хэрхэлэлтэй бэлгийн харьцаа, бэлгийн зам төлөв, үр хүндэлт, жирэмслэлт, бэлгийн замын халдвар гэдэг анимашн бэлдээд хийсэн байгаа. За энийгээ биднээс одоо ерөнхий боловсролын сургуулийн бас өнөхөрчгүй эрүүл мэндийн хичээлд бас оруулах юм зорилготой байд явж байгаа. Энэ анимашныг биднээс бас YouTube сувтаа бас байршуулсан байгаа. Энийг хүссэн хүмүүс маань бас ингээ ороод үзэж болох юм аа. За тэгээд биднес бас нөхөрчүүн чиглэлд бас сургуулиуд бас хичээл заадаг байгаа. Гэр бүл төлөв, жимсээс хамгаалах гал нөхөрчүүл хамаарлаа бүх хичээлийг л орж байгаа. За ингээд энд бол биднес бүрэн ингээд хичээлээс сургахад үзүүлэн бэлэн байдаг. За энэ одоо сүүлийн үед биднес 10 жилийн хүүхдүүдэд хичээл зааж байна л та. Тэгэхээр биднес хүүхэд гэдэг чинь юу мэдтiin бэ гэж бодоод байдаг те. За
биднээс эмч хүний хувьд бол харьцангуй гайгүй байдаг. За сургууль дээр болохоор ерөнхий боловсролын сургуулийн багш нар маань бас ягийн талаар ярихад бас бэлэн биш. Тэ хүүхэд багш хоорондоо бас элен талангүй байж чадахгүй. Багш хүүхэд сурч гэдэг бас утгаараа тий. За тэгээд бас сургуулийн сургалтын хэрэглэгдэхүүн нь бас бэлэн биш тийм ээ. Ийм нөхцлүүд байгаад байгаа. Тэгэхээр биднээс өөрсдөө нөхөрчгүй эрүүл мэндийн хичээл дээр нь очиж хичээл заахаар хүүхдүүд маань ингээрээс маш сонирхолтой асуултыг асууж байна. Тулгамжгаж байгаа асуудлуудыг асууж байна. Тэгээ ер нь ингэж за яах вэ гэж бодоход бол айгүй тийм хүлээлтээс давсан юм идэвхтэй хийж байгаа байхгүй юу тий. Одоо энэ чинь бидний үед бол одоо ингээд нөхөн үржихүй эрүүл мэнд гэдэг юм уу бэлгийн боловсрол гэхэд ингээд яхаар ингээд бид нар бол ингээд энэ тухай ярих нь үтхийл ингээд ичтэйг санаа зовдөг байсан. Одоо бол бас арай өөр болж байж явах шиг байна тийм ээ. Ер нь одоо хүүхдүүд одоо энэ манай залуучуудын энэ нөхөн үржихүн эрүүл мэндийн мэдлэг за тэгээд энэ өөрөө энэ гэр бүл төлөвлөлт гэдэг юм уу энэ бэлгийн боловсролын мэдлэг ер нь ямар хөө байна гэж та боддгоо. За өсвөр насныханд бэлэн боловсролын мэдлэгийн талаар нэлээд олон сулгаанууд явагдсан байдаг юм лээ. Энд дээр бол маш сайн гэсэн үр дүн бол гараагүй. Дунд мэдлэг дунд байна. Тий. За хэрэг мэдлэгтэй байлаа гэхэд бас яг энийг дадлаг болгосон юм уу тэрнээсээ доогорхойтой байна гэсэн юу гарч байгаа. За ингээд бэлгийн болон нөхөн үржихүн мэдлэг муугасаа болоод тий ямар нэг эрсдэлд өрчөж байна. За энэ хамгийн одоо энгийн наадлын гэж бэлгийн замын халдвар авах. Үсээгүй жирэмслэх, үр хөндлөлт гэдэг иймэрхүү үр дагаврууд бол гарч байна. Монгол улсад одоо ингээд за би хэдэн тоо баримт хэлсэн байгаа л да энэ дээр. За энд одоо ингээд үр хөндлөлт гэхэд 23 онд 12197 хийгдсэн байгаа юм аа. За энэ маань бол 20-оос доош наснд бол 5% нийцэлж байгаа нөхөн нийт үр хөндлөлтийн 5% нь 20-оос наснд хийгдэж байна гэсэн. За тэгээд үр хөндлүүлсэн эмэгтэйчүүдийн 15.5% нь ерөөсө хүүхд төрүүлээгүй анхудаа үр хөндлөлт хийгдэж байна гэсэн үг. Тэгэхээр үр хөндлөлтөөс үр хөндлөлт энэ маань бол өөрөө урдсан сэргийлжтэй хэлэхгүй байх боломжтой үйлдэл байгаа байхгүй юу. За үр хөндлөлийн дараах хүндрэлүүд гэж байгаа. За үр хөндлөлт маань өөрөө ингээд хийлээд ингээд үр хөндлөлтийн дараах хүндрэл маань нийтээ 80% цус алдах. Тийм ээ. За 7% орчим нь бол домоо зурах гэдэг гарах хүндрэлүүд их байдаг. Энэс цаашаа хүний нөгөө амьдрал тийм ээ эдийн засаг өөрийнхөө одоо карьераа бас хохирох талууд бол гардаг учраас хүсээгүй жирэмслээс сэргийлэхийн тулд ерөөсөө жирэмслээс хамгаална гэр бүл төлөлтөд хийх хэрэгтэй гэж бодож байгаамаа тий. Одоо сая бол ингээд түрүү нөгөө судалгаагаар бол манай энэ өсвөр үеийн залуучууд бол энэ нөхөн үржихүн эрүүл мэнд бэлгийн боловсролын мэдлэг дунд гэсэн гарч байна тийм ээ. Тэгээ энэ дунд байна гэдэг чинь өөрөө ингээд саяны ярьсан энэ айхтар эрсдлүүдийг үүсгэх нэ тийм ээ. Тэгэхээр энэ мэдлэгийг бид нэр дундаасаа дээш нь сайн руу орсноороо ер нь ямар ач холбогдлууд байх вүлээ тийм ээ. За нэгд бол мэдээж эрүүл мэнд. За цаашид өсвөр насны хүүхчээ өөрөө сургуулаа төгсөөд боловсрол болоод эдийн засгийн хувьд бол чөлөөтэй болох тий ажил амьдралынхаа гарааг зөвөр эхлүүлэхэд энэ маань бол маш чухал үүрэгтэй гэж бодож байгаа юм. Энэ маань ганц охтуудад хамааралтай биш. Бас хөвгүүдэд хамааралтай. За ингээд өсвөр насны жирэмслэлт төрөл бас байна Монгол улсад. Харьцангуй бас өндөр байна. Ер нь дэлхийн төвшөнтэй харьцуулж дэлхийн төвшөнд бол манай 26.9 мянган одоо яг тухайн насны октод харьцуулахад бол 26.9 харьцангуй хөгжингүй орноос одоо их боловч Ази орнодоос харин бага юм тоотой байгаа. Ер нь дунд нь л явж байгаа гэсэн үг. Тэгвэл Монгол улсад юу яг бол яг өсвөр насны охидын төрөлтийн түвшин болохоор 18.1% байна. Энэ багагүй тоо. Жирэмсэлж байна, зарим нь хөрөнгөлт хийж байна, зарим нь төрж байна, тий. За ийм тоо. Тэгэхээр хүсээгүй жирэмслээс хамгаалах хэрэгтэй. Давтан үр хөндлөлтийг биднээс буулгах хэрэгтэй. За үр хөндлөлтийн тоо гэдэг маань өөрөө биднээсээ одоо эмэгтэйчүүд тухайн улсын гэр бүл төлөлтийн хангадаагүй хэрэгцээ байгааг үзүүлдэг хамгийн чухал үзүүлэлт гэж байна. За түрүүн нөгөө хоёлаа нөхөн үржихүй эрүүл мэнд ингээ ярихад нөгөө
яг эмэгтэй хүн гэдэг юугаараа их ойлгоод байдаг. Яг эрэгтэйчүүд даялангуяа одоо энэ өсвөр үеийн хөвгүүд дээр одоо ер нь бас ямар одоо бэлгийн боловсрал нөхөн үрчгүй эрүүл мэндтэй холбоотой одоо анхаарах мэдлэг байх хэрэгтэй вэ? За ирээдүйн эцэг аав бэлтгэл биднээс л яг хөрчгүй бол зайшгүй. Энэ одоо хуучин биднээс чинь нэгдгээс шүү дээ. Охтуудыг гаргаж байгаа л хөвгүүдний хичээл хийгээл, хөвгүүдийг гаргаж байгаа л охтууд хичээл хийгээл. За тэгээд энэ ихэр нэг л тусастаа өөр юм байд юм бэ гэж бодоод байдаг гэсэн тийм. Одоо биднээс хичээл хийхээр ерөөсөө өө биднээс хамтаа сонсч. Гэхдээ нэг сургуульд хичээлэн чи айгүй нийтдээ бэлж байгаа хгүй. Багш нь байжсэн чи багш нь за яах вэ би гарах уу яах уу гэдгсэн чинь багшаа та өөрөө ичихгүй бол байж. Биднээс танаас юу санаа зовхгүй гэдгсэн шүү дээ айгүй сайн. Тэгэхээр харьцангуй хоорондоо байж байгаа зөвлөлт нь чухал болж байгаа. Хөвгүүд бол хамгийн дөрөнд бол өсвөр наснд бол нөгөө бэлгийн боожил шилжилтийн хас гэж ярьдаг шүү дээ тий. Энэс ахуулаад бэлгийн эрүүл авах уу. Тиймээ цаашаа тэгээ бэлгийн замын хаалбар нөхөрчгүй асуудлуудаа бол ярилцах нь хэрэгтэй. За тэгэл би хүүхдүүдээс асуудъя. За бэлгийн замын хаалбар тусчвал яах вэ гэхлээр үргүү болчин гэл хамгийн зөв хариулж байгаа байхгүй юу. Тэгэхээр үр хойш удмаа үлдээн гэдэг маань хүн болон амьтан байгаль юм бол хамгийн том одоо юу гэдгийг гайхамшиг шүү дээ. Тэгэхээр тэднээсээ хамгийн яадаг юм бол ерөөсөө хүүхэд гарахгүй хүүхдгүй болчин гэдэг. Энийг бол маш зөв ойлгосон бидээ билээ тий. За ингээд нөхөн үржихүүн эрүүл мэнд гээд ингээд ярьж байгаа. Одоо сүүлийн үеийн мэдээлэл статистикаас ингээд харахад энэ нөгөө бэлгийн замын халдварт өвчин ингээд нийгэмд айгүй их болж байна. Тэмбүү айгүй их болж байна гэд ингэж байна. За тэгээ энэ бол яа харахгүй л энэ бэлгийн боловсралтай нэгдүгээр хамаатай. За энэ тал дээр таны эмч хүний хувьд таны бодол ямар байдгүй энэ талаар ярилцъя. За энэ маань яалтчгүй бас тулгымц асуудал гэж ярьдаг ш биднес нэг авдны ярихаар тий. За тэгэхээр энэ яхахгүй үнэ үнэхээр цацсан асуудал. За одоо нөгөө би статистик тань дээгэл ярих гэдэг юм л да. Хүмүүс их тооноос хайдэн штэ. Тий. Тэр мэд тэгжиж ухаард юм шиг байгаа. Ер нь их вэ гэдэг бол ингээл яваад байдаг тий. За тэгэхээр бэлэн замын халдвар одоо 24 оны мэдээгээр ингэж байгаа. За нийт тохиол бол 12152 тохиол бүртгэгдсэн байна. За одоо өвчлөл болон өссөн гэсэн тоо гарсан байна. За эндээс нэг ингээд ялгаж салгаад үзэх юм бол Тэмбүү 43.2% таа. Хамгийн их нь байгаа байхгүй тий. За Кутэн буюу гонорын 33% таа. За тэрхнээс 23.7% таа. Хэд ихэв дох нь бол 0.1% таа байт ингэж гарсан байна. За Тэмбүүгийн тохиолдол бол тусгаалan хэлэхэд одоо өссөн байна гэсэн тоо баримт гарсан. За энэ тэгэхээр энэ дэр бол айгу анхаарах хэрэгтэй болж байгаа маа. За хэд ихэвийн нөгөө тохиолдол дохын тохиолдол маань нийт Монгол улсад одоо 23 оны байдлаар 369 тохиолдол бүртгэгдсэн. Энээс бол 51 нас баралт байгаа. За нийт ингээд хэд ихэв дохын халдварыг ингээд авсан байдлыг одоо хүүсийн байдлаар ихээр ихэнх нь 80% эрэхтэй тийм ээ бусдуулсан одоо за 84.3%, бус 15% нь эмэгтэй байгаад байгаа. За энэ халдварыг авсан замыг халдвар төвчний зам гэж байдаг шүү дээ тийм. Өөрөөс дандаа бэлгийн зам аа. Бэлгийн зам. Тэгэхээс Монголд эхээс урагт цусаар ахуйн замаарч гэдэг юм уу тий гэмтлийн маслын замаар авсан тохиол байхгүй. Дандаа бэлгийн замаар байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань бас биднээс яг сэргэлж болох л асуудал болоод байгаа. Энэний тулд яг үл мэдлэгтэй л байх хэрэгтэй байна. Яг одоо ингээд бэлгийн замаас сэргийлэх энэ мэдлэг юу гэд одоо ярьж байна тийм ээ. Тэгэхээр одоо ер нь одоо энэ бэлгийн замын халдвар төвчнөөс ер нь бид нар яаж өөрсдийгөө хамгаал сэргийлж явах хэрэгтэй байдаг юм бол за нэгдүгээрт нь бол ерөөсөө гэр бүлийн хувьд үнэнч байх. Өсвөр үеийнхээ хувьд бол ерөөсөө аюулгүй. Тийм ээ. Одоо хуучин твчих гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгээ одоо бас сүүлдээ бол юуны бол өөрчлөгдөж байгаа л да хандлагууд ярилцлага болж байгаа. За ерөөсөө л аюулгүй бэлгийн харьцаа тийм ээ. Итгэл үнэнч байх нь бол ерөөсөө энэ бэлгийн замын халдвар сэргийлэх гол юу вэ? За яг хүний амьдрал баялаг шүү дээ тий ямар ч тийм үү. Тохиолдолын бэлгийн явдал орсон тохиолдолд энийг эрсдлээ гэж үзээд заавал хамгаалах ёстой байдгийг. За тэгэд энэ бол ганц хамгаалдаг одоо арга давхар хамгаалт гэж ярьдаг тий. Юу бэлгэвч байгаа. Тэгэл бэлгэвчийн тухай мэдээлэл, мэдлэг, хэрэглээ, хандлага бол сайжруулах нь бол хамгийн чухал нь байна. Одоо бэлгэвч гэснээс бас
одоо нэг одоо би яг л бас өөрийнхөө үеийн юмыг л ярих гэдэг юм л да. Одоо бэлгэвч юм ингээд тухайн үед бид нэр ингээд авах гэсэн ичдэг, санаа зовдөг, өөрөөр нэрлж авдаг ч нэг хороол үгтэй тий. Одоо энэ талаараа таны бодол одоо ер нь ямар хувь байдаг юм бол? За бэлгэвч одоо чи биднээс үеиг бодвол харьцангуй маш их сонголттой болцсон. Маристос олуулсан байгууллага нь маш олон төрлийн бэлгэвч оруулж ирж байгаа шүү дээ. Ерөөсөө за Trust гэдэг одоо баг хүн болгоны мэддэг тий. Брэнд болсон 10 хэдэн төрөл байна. Silk гэдэг байж 4 5 төрөл өнгөтэй үнэртэй тий гэрэлтдэг гэдэг. За хамгийн сууд Skin Feel гэдэг ийм ерөөсөө Skin Feel хэр чи ерөөсөө арьс арьсаар мэдрэмжийг төрүүлэхэд тийм латекс агуулаагүй нимкэн бэлгэвчийг оруулж ирсэн байна. За үүний хувьд бол айгу хямдхан олдос мэдээж бол хангалттай бүх эмийн сан аптекууд байж байгаа. Тий. Харьцангуй одоо манай рекламыг үзсэн үгүй юу та нар тий. Тийм. Тэгэхээр ер нь бол би сургалт хийгээ явж байгаад бэлгэж авахтаа бол нэг тийм бас чингүүрээ зовоодох нь гайг болсон юм шиг байлаа. Тий. Элбэг байдаг учраас ялангуяа ингээл эмийн санд орохол яг хүний нүдний ингээд нүдэнд өртөх газар гарт авах боломжтой газар байхад хүн дугаал аваад ингээл бичүүлчих шүү дээ тий. Тэгэхээр энэ дэр бас манай байгууллагууд, эмийн сангууд энийгээ бас менежменттэй анхаарал хэрэгтэй гэж бодож байгаа тий. Тийм. Тэгэхээр яг өнөө одоо энэ бэлгэвч бол одоо хүний нөгөө баг анхдагч хэрэгцээ гэдэг шиг л яг хэрэглээний зүйл болсон байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол одоо ингээд манай залуучууд гэдгийг за залуучууд ч явахдаа ер нь бид нэр хасууд явахдаа ямар ч тийм одоо юу гэдгийг ичих юмгүй энэ чинь хүний л бидний хэрэгцээний л юм учраас гэдэг ойлголтоор аль талдаа бас хандж байвал тийм ээ. Би нөгөө ерөнхий боловсруулалт хичээл заахтаа нөгөө за ямар контент байдгийг, ямар агуулга гэдгийг тэгээд энэ ном дээр биднээс оруулахдаа бол ерөнхийдөө олон улсын гайдлайныг баримталж ингээд энэ хичээлүүдээ сонгож авч байгаа байхгүй юу? Ер нь л олон улсад өсвөр үед зориулсан нөхөрчгөн одоо мэдлэг олох гайдлайн гэж байна. Тэрнээс биднээс энэ үнэлж байна гэсэн. За тэгээ Монголд болохоор мэдлэг цэгийн мэнгийг бүх хүүхдүүд орд юм билээ. Тэрлэн орж үзэхээр ерөнхийдөө 7 дугаар ангиас ахвал нөхөрч хөрөлмөдөө залгамж холбоо байдалтай заагаад хэлсэн. Тэгээ 10 дугаар ангиас баг 7 8 9 10 дугаар ангиас ингээд бэлгэвч гэж юу вэ гэдэг хичээл орцсон байхгүй. Тэрийг л хүүхдүүд бол өөрсдөө бие даасралцдаг юм байлээ. Тэгэхээр энэ талаар бол мэдээлэл өгөх нь зөв байгаа. За тэгээ 10 11 дэх ангийн хүүхдүүд биднээс бэлгэвч ийм байдгийг энийг ингэж хэрэгэлдэг ингээд заагаад бол ерөөс ичсэн охин байхгүй. Тэгээд хичээл бол хийгээд ороход бол төвгүй л надад санагдсан. Тэгтээ Улаанбаатар хот, орон нутаг тийм ээ алс мэд дүүргийн хүүхдүүд бас ондоо байгаа. За энэ алслагдсан дүү газар амьдарч байгаа хүүхдүүд гэхээр бас харьцангуй мэдээлэл сонсох тал байдаг. Яг бол интернет тий тэр мэдээллийг олж авахд бас хязгаарлалт нөхцөл үүсэл байдаг шүү дээ тий. За сая одоо ингээд бэлгийн замын халдварт өвчнөөс сэргийлэх за энэний юу бол бэлгэвч гэдэг ингээд хоёулаа ярьлаа. Энтэй уялдаад ингээд гарч ирэх дараагийн нэг асуулт бол одоо энэ ер нь жирэмслэлтээс сэргийлэх аргууд ер нь жирэмслэлтээ сэргийлнэ гэдэг чи яг өөрөө бас юу юм бэ гэж тийм ээ энийг яг та мэрэгжлийн эмчүүний хувьд за жирэмслэл сэргийлэх арга хэрэгсэлтэй энэ маань бол тухайн өөрийн хосууд эмэгтэй хүн өөрөө сонгоод хэрэглээд те өөрийнхөө нэг гэр бүл төлөвлөлтэй гэдэг хангах ажлыг хийж байгаа. Энэ маш олон арга байдгийг. За ингээд англиар нь авч үзэхээр хамгийн дээдлэлт нөгөө байнгын арга төр арга гэж хоёр хувааж байгаа байхгүй юу. За байнгын арга гэдэг маань болохоор мэслийн арга. Энэ болохоор эрэгтэй хүний өрийн сугийг таслах, эмэгтэй хүний гуурсан хоолойг боо гаргах оршиж байгаа. Энэ нь бол нэг жирэмслэлт эргэн сэрэхгүй арга гэж байна. За одоо нөгөө англи руу орё л да тий нөгөө төр арга. Энийгээ дотор нь биднес л урт хугацааны арга, богино хугацааны арга гэж байгаа байхгүй юу. Ер нь урт хугацааны арга гэдэг маань юу гэвэл жирэмслэлтээс 1 жилээс дээш хугацаагаар хамгаалж байгаа аргуудыг хэлж байгаа. За энд нь болохоор биднес болохоор ерөндөг манайхан ярьж байсан спираль гэж ярьдаг шүү дээ тий. За спиралууд байгаа. За суулгац гэдэг нь өөрөө даавар агуулсан. Тэгээ ингээ арьсан дор тавиад өчтдөг. Ийм жижигхэн тий ийм жижиг юм байгаа. Энэ өөрөө даавартай. Энд нь ингээ тавиад өчхөөр ингээ 3 жил жирэмслээс хамгаалцдаг. Оо за одоо ингээд
Үндсэндээ бугалганы хэсэгт ингээд арьсан дор тавьчих юм. Тийм жижигхэн симэдэ алдуултаар жижиг салбар хийждэг байгаа. За ингээд ийм урт хугацааны аруудан. За ерөндөг гэж ярихаар ерөндөг бол дээдл нь 10 жил. Одоо ерөндөг гэж ярьдаг шүү дээ тий. Манайхны хэлдгээр за энэ одоо бүр мулашин дотор байж энэ да ийм ерөндөг ингээд умаа хүндий тавиад өгчдөг. Тэгээ 10 жил хамгаалдаг байгаа. За тэгээд систем ерөндөг, даавартай ерөндөг тийм ээ. За ингээ мөнгжүүлсэн ерөндөг энэ төр гэж байгаа. За тэгвэл насны онцлог, бие онцлог тохирсон хэмжээгээр бас яаж байгаа. Зөвхөн одоо бид өсвөр насыг ярьж байгаа юм чинь тий. Өсвөр насны охтууд бэлгийн хайсанд орсон бол тий. Төрж байгаагүй, жирэмсэлж байгаагүй ийм хүмүүс зориулсан ийм мини жижиг ерөндөгнүүд бас байгаа. Тий. Энэ маань болохоор жижигхэн. Жишээлбэл энийг бол одоо манайхан охтын ерөндөг гэд хэлээс орсон юм да. Тий. За энэ бол одоо тухайн мини ерөндөг байгаа. Хэмжээний хувьд жижиг. Тэгэхээр охтууд маань бэлгийн хайсанд орсон одоо жимслээс хамгаалах тий хүүхд дараахан болоход төлөвлөгөө бол одоо урт хугацааны ерөндөгийг хэрэглэж болж байна. Ерөндөг 10 жил, бус нь 5 жил. Нэг тавиал 5 жил хамгаалчихна, 10 жил хамгаалчихна шүү дээ. Тэгэхээр боломжтой байна. Эмчид үзүүлээд, үзлэг шинжилгээ хамрагдаад, зөвлөгөөгөө аваад ерөндөгөө тавьчих болно. За энэ маань болохоор ерөөс жимсэлт эргэн сэрдэг аргууд байгаа. Хүрсэн цагтаа авахулж болно, аваад жимсэлт сэрнэ. Тийм байгаа шүү. За энэ болохоор урт хугацааны арга гэдэг нь сэрч байна. За одоо богино хугацааны арга. За ууч хэрэглэдэг жирэмслээс хамгаалах юм байж гэн энэ хавсарсан дааврын мэлтмэл энийг ингээд яг нэг ийм хавтгай нь бол 1 сар хэрэглээ болчихж байгаа. Өдөр бүр тогтмол цагт ингээд энэ сумны давуу ууч хэрэглэнэ. Энийг мартаж орхиж болохгүй. Тэгээ ууч хэрэглээд энийг дуусгахад сарын тэмдэг ирнэ. Тэгээ сарын тэмдэг ирэнгүүд дахиад нэг хавтгай уугаад эхэлчихэ. Хэрвээ одоо уухаа мартчихвал яах вэ? За ийм тохиолдол зөндөө гарнаа бас ууд суртал. Энэ чинь сарын тэмдгийн эхний өдрөөс уугаад эхэлчихэж байгаа байхгүй юу? За ууж явж идэл мартлаа. Мартсан бол ерөөсөө орхиж болохгүй сансан даруйда эмээ яралтаа уух хэрэгтэй. За энэ дээр ингэхээр чинь ерөөсөө эмээ уухаа мартаад 36 цагаас дээш болсон тохиолдолд бэлгийн хайцаанд орох юм бол жирэмслэнэ. Тэгэхээр энийг тогтмол цагт тийм ээ тогтмол өдөр болгон буух юм бол жирэмслээс хамгаалах үр дүн нь 99.9% байдаг. За ийм байна. За дараагийнх нь юм бол за манай өсвөр насны хамгийн хэрэгэлдэг энэ нөгөө 72 цагийн юм гээд яриад сурцсан шүү дээ тий. Яаралтай жирэмслээс хамгаалах юм. За ийм 2 юм байгаа. Энэ маань прегнон гэдэг энэ 72 цагийн дотор нь энэ бэкап гэдэг энийг 120 цагийн дотор юу 5 өдрийн дотор 3 өдрийн дотор 5 өдрийн дотор гэдэг. За энэ маань хоёр шигтэй. Хамгаалтгүй бэлгийн авилаа орсон, жимслэх боломжтой үедээ. За тэгээд нөгөө гэр бүл төлтийн арга хэрэгжилж байгаад нөгөө ерөндөг нь унах бэлэвч нь урагдах тий суврах. За ялангуяа бэлгийн хүчирхийлэлт өртөх тохиолдол байх үгүйсгүй шүү дээ. Энэ тохиолдолд нэг яаралтай ууж хэрэглэх нь шаардлагатай. Энэ эмийг болохоор эхнийхээ эмийг уулаа, дараагийнхаа эмийг 19-ийн дараа ууж хэрэглэсэн. Айл бол 24 цаг руугаа л ойрхон уух юм бол үр дүн нь өндөр. За тэгээ хойшлох тусмаа үр дүн нь 58% хүртэл багасдаг байгаа. За энэ бэ. За энэ болохоор ч нэг ширхтээ юм болохоор ийм аюу амар мартан гэхгүй нэг удаа л уучна. 120 цагийнхаа дотор л нэг удаа нэгийг уучихна шүү дээ тий. За тэгээд хэрэгжилчихнэ. За энэ дээр хэлэхэд энэ юмнууд бол гэр бүл төлөлтөө ийм. Энэ ийм яаралтай ууж жимслээс хэрэглэх юм бол гэр бүл төлөлтөө ийм биш. Жимслээс хамгаалж байгаа. Хэрвээ чи ямар нэгэн тохиолдолд тийм ээ энэ яаралтай ууж сэргийлэх шаардлагатай бол энийг шаардлагатай үед уучих гэж байгаа. Дараа нь чи хүүхд төрөлхийг хүсэхгүй байгаа бол энэ жимслээс сэргийлэх бус аргуудыг сонгож хэрэглээрээ. Урт хугацааны гэсэн үг. Тийм урт хугацаа юм уу богино хугацааны юм энэ аргуудаас сонгож хэрэглээрэй гэж хэлдэг. Энэ яаралтай ууж жимслээс сэргийлэх арга бол юу биш үр хөндлөлт биш. Хэрэг яг жимслсэн үед нь уух юм бол ямар ч үр дүн байхгүй. Ийм байгаа шүү гэдгийг анхаарах хэрэгтэй байгаамаа. Манайхан. За хуучин биднээс одоо нөгөө эмнэлгийн ажилчид дээр одоо олон нийтийн дунд ч гэсэн энийг жилд 2-оос л ууж болохгүй гэдэг яриад тийм. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шинээр гарсан удирд хэмжин дээр энийг болохоор хүн шаардлагатай үедээ хэрэглэнэ гэж байгаа. За тэр чигээр 1 сарын мөчлөгийн дунд дахиж хэрэглэх болох юм бол яг ижил төрлийн эмээ хэрэглэж байгаа байхгүй юу? Магадгүй сарын тэмдгийн урд дунд үеийнх нь өмнөх нь хамгаалт төлөвлөгийн явдал орсон билээ бэкапыг уусан бол за нөгөө
дундуу яс хойшгүй бас бэлгийн хайцанд орчлоо шүү дээ жимслүүдээ. Тэгэх юм бол дахиад энэ төрлийн имэйл уу. Яг ижил имэйл уу гэсэн үг. Тэр шитгэл энийг ухтаа биенжийн индексгээ бодоод биенжийн индекс 30-аас дээш гарсан буюу жоохон махлагтай хүмүүс бол тунд уулзаас тохируулж явах, нэмж явах шаардлага. Одоо нөгөө биеийн жингийн индекс гэдэг маань одоо тухайн хүний килограмм жинд одоо имийн бодисон яаж байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Биеийн жингийн индекс гэдэг чинь хүн мэдээж айгүй өндөр тий том биетэй хүнийг харчаад ямар таргын том ингэдэг байдаг шүү дээ тий. Тэгвэл бидээс биеийн жингийн индексээр л энэ жингийн илүүдлээ нэгдэг тодорхойлцдог байгаа. Энэ болохоор өөрийнхөө жингийг өндрийнхөө кавтарт хуваагаа гаргачих. Зөв. Тэгээд гаргачаад тооцоод үзэж болох нь. Энийг бол эмнэлгийн бэрхшээлнүүд л хийгээд өгч байгаа гэж бодож байна тий. За юм байна. За дараа нь болохоор чинь ерөнхийдөө юу жирэмсний тестийн талаар бас ярих гэж бодоод байгаа юм тий. За энэ болохоор ч нөгөө өндөр мэдрэг тест, энгийн тест гэж манайх яриад байдаг тий. Энэ ч одоо ямар ялгаатай вэ? Өндөр мэдрэг гэхэр чи энгийн. Өндөр мэдрэг гэхэр чи ерөнхийдөө нөгөө хүн чи жирэмслээ тий. Тэгэхээр жирэмсний даавар гэж ялгардаг байхгүй. Хэгээ гэж ярьдаг юм манай эмнэлгийнхэнд. Тэрийг мэдрэх чанарыг хэлж байгаа. Зөв. За жишээлбэл одоо энэ ингээ 25 мг олон улсын нэгж 1 мл гэж аахгүй. Тэгвэл одоо яг жирэмсэн болоод үүсэл 1 мл шээс нь 25 мг юм хараалны генотропин байгаа тохиолдолд мэдэрнэ гэсэн үг байхгүй. 25 тий. Тэгвэл 10 байхад нь бол энийг мэдэж чадахгүй байна шүү дээ. Тий. Тэгэхээр мэдрэг чанар бол энийг хэлж байгаа байхгүй юу. За энэ болохоор өндөр мэдрэг тестийг үүсгэхдээ ер нь биднээс одоо эмийн сангийнхан ч гэсэн буруу тайлбарлаад байдаг байхгүй юу. Одоо хамгаалтгүй бэлгийн ярилт одоо уржигдэр орцсон. За ингээд өнөөдөр тест үзье. Ингээ үзлээ, дүрлээ, нэг зураас гарлаа. Өөрөө би жирэмсэн биш вэ гэж бодоо явж байгаа тий. Тэгтэл энэ буруу үзсэн байгаа байхгүй. Энэ жирэмсэн тестийг хизээ үзэхийг бол одоо бэлгийн хавцанд орсон ч гэсэн одоо чиний хүлээж байгаа сарын гинэ шүү дээ. За өнөөдөр 4 сарын 1-нд ирнэ хүлээг байж тийм үү? Бэлгийн хавцанд орсон. Тэгвэл тэр 4 сарын 1-нд ирэх сарын тэмдэг чинь өнгөрсний дараа мэдэрч эхлэх байхгүй. Одоо энэ бол жишээл 1 хоногийн дараа гасан мэдэрнэ. За энэ бол ингээд нөгөө мэдрэг энгийн тест нь болохоор 10 хоног гэж ярьдаг. Зөв. Энэгээр ялгаатай. Тэгэхээс өнөөдөр бэлгийн хавцаанд орчоод маргааш тест үзээд жирэмсэн биш 1 зураастай байна гэж үзэж болохгүй байна шүү дээ тий. Жирэмсний тест нь болохоор ингээд 1 зураастай бол жирэмсэн биш, 2 зураастай бол жирэмсэн гэж үзэн шүү дээ. За тэгээд энийг яг үгэл жишээсэн дүрэл 10 секунд дүрж аваад ерөөсөө ихний 1 минут муу 5 минутын дотор илэрсэн сорилыг л үнэлнэ. Тэгэхээс бол маргааш өглөө нь харчаад үнэлээд бол энэ тестийн хариуг бол үнэн зөв гэж үздэггүй байгаа шүү. Тийм ээ. За юм бэ. Жирэмсний тест үзэхдээ анхаарах нь энэ байгаа. Энэ дээр л алдаа гаргачих гэдэг юм шүү. За ойлголоо. За сая одоо ингээд эмчээ хоёулаа жирэмслэлтээс одоо ингээд сэргийлэх одоо аргуудын тухайгаа ярьлаа. За одоо ингээд яах аргагүй одоо ингээд жирэмсэн болчтой. Гэхдээ энэ жирэмслэлт нь хүсээгүй байдаг тийм ээ. Одоо энэ дээр одоо яг ямар арга хэмжээ авах вэ? Одоо энэ талаар одоо та. За хүсээгүй жирэмс болчихжээ. За энийг шийдвэр гаргах шаардлагатай болж байна өсвөрийнхэнд. За Монгол улс бол ер нь хуулиараа бол үр хөндөлтийг хүлээмжлүүлсэн орн байгаа шүү дээ тийм ээ. Үр хөндөлтийн стандарт байгаа, дагаж мөрдөх журам байгаа. За тэгээ үр хөндөлт гэдэг нь маань өөрөө эмнэлгийн орчинд те жирэмсний одоо тодорхой хугацаанд 20 недэл хүртэл үр хөндөх жирэмслийг таслахыг хэлж байгаа. Жирэмс үр хөндлийн үүднээс эрт хожуу гэж хоёр ялгадаг л та. Эрт хэд маань жирэмсний эхний 3 сар буюу 12-7 хоногийн дотор үр хөнд хэлж байгаа. Хожуу гэдэг маань 13-аас 22 7 хоногийн дотор ингээ хийхийг хэлж байгаа. Энэ зөвхөн эмнэлгийн нөхцөлд шүү дээ. Монгол улсад бол мөрдөж байгаа үр хөндөлтийн стандартн дээр юу гэж заасан байдаг вэ гэвэл үр хөндөлтийг тий мантлыг хэмжлэгдсэн тусгай зөвшөөрөлтөй эмнэлэгт ихэрх эмэгтэйчүүдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг одоо лиценз бүхий ихэрх эмэгтэйчүүдийн эмч хийнэ гэж заасан байна. Тэгэхээр энэ мантлыг хэмжсэн тусгай зөвшөөрөлтөй тий тэгэхээр ямар нэгэн орсны эмнэлэгт ч юм уу одоо очиод үр хөндөлт хийх. Одоо биднээс хамгийн санаа зовж байгаа асуудал болохоор ерөөсөө хууль бус үр хөндөлт, аюултай үр хөндөлт гэж ярьдаг. Ер нь үр хөндөлт чинь аюултай, дунд зэргийн аюултай гэж хуваагаад байгаа байхгүй юу? За тэгэхээр аюултай үр хөндөлтийн тоо бол ер нь хэцүү.
Одоо ингээл үр хөндлөлтийн чинь маглын эдгэмжлэгтэй сошиал дэмжлэгт нэхэр тоон харьцан цөөр явж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт одоо интернетээр одоо бүр юм групп нийцчихсэн, мессенжер групп нийцээ. Үр хөндлөлтийн энэ зарнаа, хайрцагтай тий урьдчилгаа авахгүй яана. Тэгээл одоо ингээд мөнгөө хөлтүүлчлаа, эдитерээ гээд тэгээд бүр ингээд заавар нь бичээд ингээд ингэж байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг харахаар хэвээр ерөөсөө ингээд эмч хүний хувьд бол мөнхөө сэтгэл өвдмөр. Шал буруу заавар ингээд өгөөд тий тун дуудсыг буруу өгөөд ингээд эмч юм өгөхээр үгүй байхгүй юу? Бүр өөрийгөө нууцсан нэргүй тийм юунаас IT юмс харьцаад байгаа байхгүй. Тэгээд хэн дээр харахаар им ави гэж бичээд байгаа байхгүй ерөөсөө. Энэ чинь ерөөсөө энэ чинь эмнэлгийн нөхцөл тодорхой стандартын заасан тодорхойлт нийцгүй амь насаа алдах эрсдэлтэй асуудал ахгүй юу. Саяхан хүртэл ерөнхийдөө бол бас одоо аюултай өрхөндлөөс болоод нэг эмэгтэй үлээ эндсэн гэдэг юм мэдээлэл байх шиг байна лээ. Тий. Тэгэхээр энэс хамгийн аим айх хэрэгтэй. За одоо тэр сошиалд ингээд тэр фэйсбүүкээр явж байгаа ийм аавна гэдэгт бол биднээс л харьцангуй нөгөө эмч хүний зүгээс ингээл зөвлөгөө гэдэг байхгүй. Улсын эмэгтэй хандаач стандарт нь юм байд юм аа. За тэгээ бүр сүлд ингээд зараад болохгүй болохоор ийм эрүүгийн хариуцлага хүлээлгэдэг ийм эмгэслийн хуулиар ингэж зөвшөөрдөггүй маа гэд ингээд бүр ухуулан таниулах ингээд бүр учрал нь зөвлөх юм хэлээл байгаа. Тэгтэл энд бол ингээд ийм ави гэсэн юм байгаа л байгаа. Энд буурахгүй байна тий. Тэрнээс бас болгоомжлороо гэд хэлмээр байгаа байхгүй юу тий. За тэгтэл чинь үр хөндлөлт чи өөрөө хуулиар зөвшөөрөгдсөн байдаг тий. За хийж болно. За өсвөр насныхны хувьд ямар шийдвэр гаргах вэ гэхээр мэдээж янз янзын шийдвэр гарна. Монгол улсын мөрж байгаа хүүхд гэдэг утгаараа 18 нас нүрийгөө тохиолдолд биднээс эцэг их асран хамгаалагчийн зөвшөөрөлтөөр ингэж үр хөндлөлтийг хийдэг байгаа. Тэгэхээр өөрөө би дан шийдвэр гаргах боломжгүй байх нь шүү дээ. Заавал эцэг ихтэй хэлнэ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар өөр чи ийм эрсдэл үүссэн, ийм хэцүү асуудал тулгарсан бол өөрийнхөө дотны хүнд эцэг ихтэй заавал хэлээрээ. Энээс нууж яваад те амнасаа алдах тэрнээс одоо бүр сүүлийн хамгийн хожуу хүндрэлч нь өргөдөлт хүрэх иймэрхүү хүндрэл бас хүрдээ шүү. За үр хөндлөлт чинь хоёр агаар хийж байгаа юм уу? Нэгд нь эмээр хийж байгаа. Нөгөөх нь багчаар буюу гар сурвараар хийж байгаа. Аль ч хүн өөрөө сонголтоо хийгээс нэг их боломжтой болчихж байгаа. Эмийн үр хөндлөлт бол ерөөсөө багж оруулахгүйгээр аюулгүй орчин үеийн арга байхгүй. Ийм уугаа зурвалаа гаргацдаг байгаа. Гэхдээ энэ дандаа мэрэгжлийн эмчийн хяналтанд эмнэлгийн нөхцөлд хийх ёстой байгаа шүү гэдгийг л хэлмээр байна. За үр хөндлөлт ингээд яад бол хожуу хүндрэл тий нөлөөлөх гарнаа. Энийг эмчийн хяналтанд байж л биднээс нэг бол үүсэхгүй байгаж болж байгаа. Үүссэн ч гэсэн маш хурдан арга хэмжээ аваад урталсан их боломжтой гэдэг хэлмээр. Тэгэхээр ямар нэгэн байдлаар чамд юм уу найз өхөд огт ийм юм дах юм бол нуугах хэрэгс хэрэг байхгүй. Нэгд эцэг ихтэй мэрэгжлийн ихэр хамтж дэмжид хандараа л гэж хэлэх гээд байгаа юм аа. За нөхөн үржихүүн эрүүл мэнд бэлгийн боловсрол тэр дундаа өсвөр үеийн бэлгийн боловсрол гэсэн энэ сэдвээр одоо ингээд зөвлөгөө ярилцлага өгсөн инкоюн хэмжтэй маш их баярлалаа. За ер нь бол энэ нөхөн үржихүү гэдэг чинь бол ерөөсөө ингээд улс үндэстэн өргөжөж хүчрэхэг байж энэ чинь ерөөсөө ингээд үндэсний аюулгүй байдал шүү дээ тийм ээ. Хүн ам өснө эрүүл байна гэдэг чинь эрүүл хүнээс эрүүл үр удам төрн тийм ээ. За тийм тэгээд танд маш их баярлалаа. Ажилчаа амжилт хүсье инкоюмчээ. За та бүхэн ч гэсэн баярлалаа. Өсвөр үедээ анхаарал тавьж энэ мэдээллийг багаас нь өгөөд тийм ээ. Энд мэдлэг мэдрэлтэй болгоод анхаарч байгаа бас баярлалаа. За өсвөр насны хөвгүүд минь тий багаасаа энэ бэлгийн боловсролыг эзэмшээ зөв зан үйлдэл тий за одоо дадалтай ийм хүн болж өсөөрэй гэж хэлэх гэсэн юм аа тий. За хамгийн сүүлд нь бол биднес хэлэхэд ерөөсөө эрсдэлтэй алмаас татгалзаж ямар нэгэн тохиолдлын харьцаанаас үгүй гэж хэлж сурах хэрэгтэй юм байна. За бүр тийм одоо дацалж болохгүй тохиол гарах юм бол биднес бэлгэвч хэрэглээч. Бэлгэвчээр хэрэглээ дадлаа сайжруулаач. Бэлгэвч бол ерөөсөө үсээгүй жирэмслэлт бэлгийн замын халдвараас хамгаалдаг хамгийн цорын ганц давхар хамгаалт гэдэг юм аа гэдгийг хэлэх байна да. За амжилт хүсье.